Манай үеийнхэн гоё юу таньж маних нь үнэхээр амар байсан. Манай үеийнхэн ингэж би. Баан жоохон сухтай байж байгаа. Харих гээд ингэ болж байгаа. Юм хайд нэг юм хайх юм. Хайж байгаа пүт гэх ингэ унахаар ингэ гурав гიშгэ шахъя тэр түлхүүрэн дээрээ. Унаасан түлхүүрэн дээр гурав гიშгэж авахаар яа тий? А? Яахгүй. Хулгайлахгүй. Яа, манай үеийн хүүхэн сууж байгаа. Би яа энэ гэхдээ хаанаас бидэнд ирсэн? Энэ л сургуульд бол заагаагүй. Айлын гэдсэн доогуур гарахаар яах вэ миний охин? А? Муу суранд биш, хэрүүл тэмцэл ирнэ. Айлын гэдсэн доогуур гарахгүй бүтэн гудамж тойрж явсан хүн байж. Бид нар тэгэхдээ гол нь тэрэндээ итгээд байгаа байхгүй. Тэрийг хэн хэлсэн? Айлын гэдсэн доогуур гарвал хэрүүл тэмцэл ирнэ. Түлхүүрээ унгааваад гурав гიშгэж ав. Үгүй, ямар хөөрхөн энэ нэг хэзгэж өгөө гэж. Би яг ийм байдгийн ийм ямар нэгэн утас өлгөх боломжтой хоёр хадааснаас хооронд нь утас холбоод тэрэн дээр ийм нэдрүүлэг гээд юмар угаасан хувцсаа дохож хатаахыг хэлнэ. Тухайн дохогдогдсон этгээдийг хийц гинэ. Тэмдэглэж ав, бал цаас гаргаад тэмдэглэж ав. Энэ бүр сая жинхэнээсээ асуусан, ингээд бүр ямар ч ойлгохгүй зэрэг хийц гэж юу вэ? Бас энэ чинь орж ирэх гээд шин ингээ ярианд байх гээд амар анхааралтай сонсоо шээ. Хийц гэж юу вэ? За, аханд одоо ацтай шонгийн мод гэдэг юм байна. Ингээд алцаагаа ингээд зогссон юм шиг юм шонгийн мод байгаа. Дээр нь юм тогны утас явж байгаа. Зарим нь ингээд хөл нь муудахаар доор нь юм бетон юм шаацсан ингээд тийм азтай шонгийн мод гэ байгаа. Харсан уу? Аа за. Азтай шонгийн модон доогуур гарахаар яах вэ? Муу сурна. Йой, биш ээ, тэр чи байж жоохон байж байгаа ярина. Энэ бүр муу сурдаг. Азтай шонгийн модон доогуур гарахвал яах вэ гэсэн чинь найзтайгаа муудалцсан. Чи буруу сурсан байна. Азтай шонгийн модон доогуур гарвал муу сурна. Манай ээж хэлдэг байсан баг замуул. Ovu vuɛ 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 enye tuɛ nwɛ vuɛ ugbem ugbem ọsas. Би тэрэн доогуур ээжийн зэвүүг өргөх би гурав гарсан баг. Тэгээ одоо комеди хийгээл байж л. Тэгээ би бодсон чинь энэ Батчугар нэг ч гараагүй юм. Намбарын инх хоёргоо хэлсэн байгаа. За муу. Ovu vuɛ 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 enye tuɛ nwɛ vuɛ ugbem ugbem ọsas. Нөгөөх нь гараагүй байхгүй аавгүй. Тэгээ одоо эрүүл мэндийн сайд. Төдий Монголд ийм л. Тэгэхээр бас энэ мухар сүсэгт итгэхгүй байж болохгүй. Итгэж болохгүй. Аягүй хэцүү. Тийм. Тийм. Чи найзтайгаа хэрэлдэнэ гэдэг бол та хоёр ингээ явж байгаад голоор чи нэг ийм юм өнгөрвөл нөгөө түрүүний нөгөө тий нөгөө хануу бид хоёрын бүкс рүү шаах байгаа өн өнгөрвөл та хоёр хэрэлдэнэ. Тий. Гэхдээ тэрнийх нь нөгөө хараалын тайлгыг мэднэ үстэй. Найзыгаа амбаарддаг. Үгүй, чи юу хаана өссөн юм ямар. Манайх нэр үнэхээр мэдэхэд байгаа. Одоо энэ жин зэм шин зэвүүн болсон. Хаанаас хэн хэлсэн юм бэ? Чи хэдтэй гэхээр эмэгтэй хүний насыг асуудаг. Юм шаад. Сүртэй насын хэлэхээр яад юм. Яах ч үгүй. Манай үеийнхэн насыг ч асуух шаардлагагүй. Миний охин насаа хэдтэй? Хэлэхгүй шүү дээ. Угсаа хөгш юм чи яаж хэлэх юм те. Хэлэхгүй гэж. За тэгвэл мэйл хаягаа өгч гэж. Халиунаа доогуур зураас 85 07 30 гэж. Мэйл хаяг дээр нь бүтэн төрсөн өдөр нь байж байдаг шээс. Доогуур зураас 85 07 30 гэж. Эрүүгээ 21 долоож орж исэн хүн байна. Архи уучаад. За, энийг мэддэг юм. Үсээ гурав зангидаж орж исэн хүн байна. За, хэдүүлээд энэ жинзий лалруудыг бодоход аягүй гэгээлэг байгаа байхгүй. Ээжийг загнах нь гэж мэдээд те хайгаад байгаа байхгүй, бид нар ингээд арай нэг ахмад хүмүүсээс те хайгаад үсээ гурав сүлжчихье. Бишээ зангидчихъя гээд. Үсээ гурав зангидаж орчих шүү дээ. Тий, жинзий бол тийм байхгүй шүү дээ. Халтар өвгөн минь зөв зөнөөрөө гэж яаж. Намайг. Би ч одоо зоо би ч одоо өвөө болоо шахах шүү дээ. Би ч амраагаас бүр даруй хоёр дүү шүү дээ. Хоёроод гэдэг шүү дээ бүр. Гэхдээ тэр үс гурав зангиддаггүй шаадгүй шүү миний хүүхэд. Ээж 8 хоногт хоёр пиво уугаад. Тэгээ гэрийнхээ гадаа мэлэн согтцсон. Үсээ гурав зангидаа шаалаа гэ. Тэгээ яваал орсон чинь. Гэхдээ энэ бид нар өөрсдөөс л болдог юм лээ. Тэр яг байгаагаар зүгээр яваад орчих хэрэгтэй. Тэгэхээр энэ согтуу хүн чинь хичээгээ шат юм лээ. Нэг юм би л согтуу биш гэдгээ үзүүлэх гээд байгаа юм шиг. Бараг ээж аав өөрөөрөө ёслоо шаагаад байгаа юм шиг. Тэгэхээр шиг зүгээр яваад орсон ёслоод байгаа шиг хийж энэ яач юм бэ? Тэгэл босч ирээд үлээ. Сороо шааж байгаа бас тэрүүхэн тэндээ залтай ингээ бас унах гэж ингээ. Хошногоороо бүр унгатлаа сорж байгаа шүү дээ хийгээч. Ээж тэгээ. Чи унгалааштай чи. Үлээ гэж. Нөгөө нэг зангидаад орсон гурван үсний зангилаа манглаа тайлагдаа шаасан. Байхгүй бүр. Зангилаагаа гартэл зодуулаад.